Бээжиндээ хийсэн албан ёсны хилцээ үр дүнд хүрснээр Монгол хятадд шинэ хүчирхэг зах зээлтэй боллоо. Тус улсад 943 мянган тонн улаан буудаа үйлдвэрлэх хүчин чадалтай 50 хүртэлх гурилын үйлдвэр байрладаг. Монгол улсын дотоодын улаан буудаан хэрэгцээ жилд 280 мянган тонн байдаг бол энэ жил 60 мянган тонноор илүү ургац аваад байна. Ирэх 4 жилд улаан буудаан тариалтаа нэмэгдүүлж гурилын экспортоос тодорхой хэмжээний орлого олох боломжтой гэж Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны бодлого төлөлтийн газрын дарга болорч чулуу хэллээ. Монголын гурилын үйлдвэрүүд сая гаруй тонн буудаан унтаглах боломжтой. Тариаланчдад энэ байдлыг ашиглаж улаан буудаан борлуулалтаас үл хамааран улаан буудаа тариалах боломж нэгднэ гэж тэрээр нэмж хэллээ. За Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын хооронд араа бүтээгдэхүүнийг экспортлох, импортлох үеийн 20 цэрийн протокол тохирдог. За энэ хүрээнд бид нэр одоо 2017 оноос эхэлж бүгд найрамдах хятад ард улсын гаалийн ерхий газрын экспертүүд ирж Монгол улсад ажиллаад, за Монгол улсад улсын нутаг дэвсгэрт ургуулсан одоо хөхтөрөө болон улаан буудаан гурилыг импортлж авах талын одоо энэ 20 цэрийнхээ хяналтыг хийгээд, за энэ дээр ажил манай гурилын үйлдвэрүүдээр ажилласан байгаа. Ингээд сая одоо 2021 оны 12 сарын 24-ний өдөр бол бүгд найрамдах хятад улсын гаалийн ерхий газраас одоо энэ нэр үхий 12 үйлдвэр дээр бол үйлдвэрийн үйлдвэрсэн хөтөрөөний болон улаан буудаагаар үйлдвэрсэн гурилыг одоо бүгд найрамдах хятад улс импортлж авах ийм зөвшөөрлийг бол олгосон байгаа. Ингээд хоёр улсын хооронд болоод албан ёсны ул хариу гарсны дараа бол бид нэр гурилыг экспортлох юм болцоотой болж байгаа. Ер нь бол Монгол улс бол дотоодын зах зээлээ хангаад улмаар одоо илүүдэл гарч байгаа улаан буудаага үйлдвэрлэж экспортод гарах юм бүрэн болцоотой. За бид бол гаагийн ургацыг нэмэгдүүлсэн баг зэрэг нэмэгдүүлэхэд бол энэ экспортын бүрэн боломжууд бидэрт гарч ирж байгаа. Тийм учраас манай тариаланчд маань одоо улаан буудаан борлуулалтаас бол ямар нэгэн хамааралгүйгээр одоо тариалтаа хийх юм бүрэн бололцоо үүсэж байгаа гэж харж байгаа. За нөгөө талд нь манай гурилын үйлдвэрүүдийн хүчин чадал гэх юм бол сая гаруй тонн уудаг бол тэрэмтх хэмжээний хүчин чадалтай ийм үйлдвэрүүд байж байгаа. Тийм учраас бид нар бол энэ улаан буудаан гурилыг одоо экспортод гаргаж тодорхой хэмжээний экспортын орлого олох бол бүрэн бололцоотой гэж харж байгаа. За манай Мил Хаус компани 2009 онд байгуулагдсан. Одоо 13 төлөвтэй үйл ажиллагаа тасралтгүй явуулж байгаа ийм байгууллага байгаа. Манайх үйл ажиллагаанда MNS ISO 9001 буюу чанарын менежментийн тогтолцоо, MNS ISO 22000 буюу хүнсний аюулгүй байдлын тогтолцоог нэвтрүүлж ажиллаж байгаа. За манайх болохоор түүхэд хүлээн авах жилдээ 60000 тонн түүхэд хүлээн авах хүчин чадалтай. Саяхан хятад улсад Монгол улсаас гурил экспортлох шалгаруулалт явагдсан. Манай байгууллагын шалгаруулалтанд тэнцсэн байгаа. Ингээд Монгол улсаас хятад руу гурил экспортлох боломж нэгдсэнд бид баяртай байгаа.